Улсын хурлын гишүүн Алтан Эг 2020 оны 11 сарын 3-ны өдрийн Улсын хурлын 03:50-36 тоот албан бичгээр хүний эрхийн дэд хорооны бүрэлдэхүүнд орох саналаа эрүүлснэг Монгол Улсын хурлын хуулийн 8-р зүйлийн 8.16 тагцаалт Монгол Улсын хурлын чуулганы уралдааны дэгийн тухай хуулийн 26-р зүйлийн 26-р 3-р хэсгийг үндэслэн хуульцсан байнгын орох 2020 оны 12-р сарын 1-ний өдрийн хуралдаанаараа хэлцлээ. За хүний эрхийн дэд хорооны бүрэлдэхүүн өөрчлөлт оруулах асуудлыг байнгын хорооны хуралдаанаар хэлцэх үед Улсын хурлын гишүүд асуулт асууж үг хэлээгүй бөгөөд хуралдаанд оролцсон гишүүдийн олонх нь хүний эрхийн дэд хорооны бүрэлдэхүүнд Улсын хурлын гишүүн энэ алтан үеийг оруулахыг дэмжиж хүний эрхийн дэд хорооны бүрэлдэхүүн өөрчлөлт оруулах тухай Улсын хурлын тогтоолын төслийг боловсруулж нэгдсэн хуралдаанаар хэлцүүлэх нь зүйтэй гэж үзсэн болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ хүний эрхийн дэд хорооны бүрэлдэхүүн өөрчлөлт оруулах асуудлыг хилцсэн талаар хуульцсан байнгын хорооны санал дүгнэлтийг хилцэж Улсын хурлын тогтоолын төслийг баталж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа. За амгц гишүүнд баярлалаа. За байнгын хорооны санал дүгнэлтэд холбогдуулан асуулт асууж өгөх Улсын хурлын гишүүн байна. За алга байна. За. Хүний эрхийн дэд хорооны бүрэлдэхүүнд өөрчлөлт оруулах тухай Улсын хурлын тогтоолын төслийг батлах гэсэн саналын томьёолоор санал хураалт явуулна. За гишүүд санал хураалтанд бэлтгээрэй. Май парламент хурлааны гормоор санал хураалт явуулна. За гишүүд санал хураалтанд бэлтгээ. За хүний эрхийн дэд хорооны бүрэлдэхүүнд өөрчлөлт оруулах тухай Улсын хурлын тогтоолын төслийг батлах гэсэн саналын томьёолоор санал хураалт явуулъя. Хилцүүлэгт шууд байнгаар өндчилж байгаа. За, санал хураалтад 60 гишүүн оролцож 39 гишүүн дэмжиж 65% саналаар санал дэмжигдлээ. Тогтоолын төсөл батлагдлаа. За, тогтоолын төслийг унш танилцуулъя. Монгол Улсын хурлын тухай хуулийн 8-р зүйлийн 8.16-р заалт, Монгол Улсын хурлын чуулганы уралдааны 1-р тухай хуулийн 26-р зүйлийн 26-гийн 3-р хэсгийг үндэслэн Монгол Улсын хурлаас тогтоох нь нэг улсын хурлын гишүүн Норви Алтан Үеийг хүний эрхийн дэд хорооны гишүүнээр баталсгаа. Энэ тогтоолыг батлсан өдрөөс эхлэн дагаж мөрцөхгүй. Эцсийн найруулга дээр саналтай гишүүн байна уу? Алга байна. Эцсийн найруулгыг сонсон тооцлоо. За өнөөдрийн нэгдсэн уралдаанаар хэлэх асуудлууд үүгээр өндөрлж байна. Чуулганы уралдаанаар хэлэх асуудлууд услаа. За Монгол Улсын их хурл дөрвөн мэдүүлсэн хуулийн төлөвийн төслүүдийг унш танилцуулъя. Нэг барааны тэмдэг газар зүйн заалтын тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл засгийн газраас өргөн мэдүүлсэн байна. За хоёр патентын тухай хуулийн шинжилсэн хариу үндэслэл бол ам дөрвөн мэдүүлсэн хуулийн төслүүд. Гурав зохиогч ирэх болон түүнд хамаарах эрхийн хуулийн шинжилсэн найрлын үндэслэл болон хамт дөрвөн мэдүүлсэн хуулийн төслүүд.
Монгол улсын хууль тогтоомжийг 2024 онд босгон болох үндсэн жигэл батлах тухай улсын хөрөнгө тоглолтын төсөл. Авилгын эсрэг, авилгын эсрэг тухай хуульд өөрчлөлт оруулах тухай нь бол ам дүрэн мэдүүлсэн тогтоолын хавсалт өөрчлөлт оруулах тухай улсын хөрөнгө тоглолтын төсөл. Тагнуулын байгууллагын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай нь бол ам дүрэн мэдүүлсэн төслүүд. Зэвсэг төвчний тухай хуульд нэмэлт оруулах тухай нь бол ам дүрэн мэдүүлсэн төслүүд. Батлан хамгаалах салбарт хамтран ажиллах тухай Монгол улсын засгийн газар болон бүгдээрийн төслийн Вьетнам улсын засгийн газар хооронд хэлэлцээр сорилт батлах тухай хуулийн төслүүд. Олон улсын иргэн шүүхийн дарахын эрх болон эрх ямбын тухай хэлэлцээрийг сорилт батлах тухай хуулийн төсөл. Ару конвенцийн тухай хуульд нэмэлт өөрчлөлтийг сорилт батлах тухай хуулийн төсөл. За шүүгч эрх зүйн байдлын тухай хууль зэрэг хуулиуд дөрвөн багц байна. Өнөөдрийн нэгдсэн уралдаанаар хэлцэх асуудал дууссан тул чуулганы нэгдсэн уралдаан өндөрсөн юм дий. Маргааш танхимаар л гэж өнөө өрөөний шинжилгээний